Сайн мэцхан өрхөм зүрштэй тодруулах ярилцлага өгч та бүхэнд өргөх гэж байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт Сургуулийн аймгийн Цэдрам тамгийн газрын дарга энхүү төрөлцөж байна. Ингээд танд энэ өдрийн мэдээ өргөе. За танд ч гэсэн энэ өдрийн мэдээ өргөе. Тэгэхээр 12 дугаар сарын 31-нд за Сургуулийн аймгийн хэмжээнд байна. Ямар ахуй арга хэмжээнүүдийг бас зохион байгуулахаар төлөвлөсөд байгаа болов. За жил бүрийн 12 сарын 31-нд одоо дарахны мөнгөө үйл шинжилгээний нэгдсэн арга хэмжээг бол одоо найрамдал талбайд зохион байгуулалтыг уламжлалтаа. За энэ жил ч гэсэн бас энэ уламжлалынхаа дагуу бол гадаа найрамдал талбайд бид нар бас шинжилгээг зохион байгуулах бэлтгэл ажлыг хангай явуулж байна. За өдөр одоо 14 цагаас эхлээд манай залуучуу театрын уран бүтээлчд мань бас одоо шидэт модны үр жижигхийг бол бас Тархуул аймгийнхаа нийт хүүхдүүдэд бас тоглож үзүүлэх ийм арга хэмжээтэй байгаа. За орой 5 цагаас ахуулаад манай анхмуудын дунд бас шинжилгээ арга хэмжээ, нийтийн бүжгийн арга хэмжээг бас залуучууд театрын ард одоо спортынхоо ордон зохион байгуулна. Ингээд одоо нэгдсэн арга хэмжээ бол 31-ний орой 8 цагаас аль бие осор эхлэхээр байгаа. За энд манай дарахны одоо The Art Production модо амтлагийн уран бүтээлч маань одоо айдууны мэдшилгээ өргөснөөр нэгдсэн арга хэмжээ бол эхэлнэ. За энэ хүрээнд бас одоо Тархуул аймгийнхаа бас шилдэг хүүхдүүдэд залуучуудад бас одоо тэргүүний залуу хүүхдүүдэд шагнал гардуулах ёслолын арга хэмжээг зохион байгуулна. За мөн тэгээд үргэлжлүүлээд орой 9 цагаас галын наад нь зохион байгуулж байгаа. Мөн одоо гадаа бас орой хүүтэн чавртай байгаа учраас ард иргэдийг бас дааруулахгүй байх. Энэ тулд одоо галын наадыг бас зохион байгуулж байна. Мөн одоо Тархуул аймагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагууд маань бас асар майхан барьж иргэдэд бас одоо халуун ундаа чицэрхэн ард цар бас үйлчлүүлэх ийм арга хэмжээ бас байгаа. Ингээд залгуулод одоо манай Тархуул аймгийн залуучуу театрын уран бүтээлчд бас айдууны мэдшилгээ зохион явуулна. Ингээд одоо орой 00 цаг буюу одоо 24 цагт аль бие осны одоо салют ёслолын буудлах буудлын шинэ оноо одоо гадаа талбайд өгдөг байна. Тийм учраас одоо дарханчууд бас та бүхнийг одоо жил олон гуламжил болгон зохион байгуулдаг одоо хуч оноо өгдөг шинэ оноо өгдөхийн арга хэмжээнд мань одоо найрамдал талбайд бас хүрэлцэн ирж хамтдаа одоо ингээд шинэ оноо өгдөө гэж бас та бүхэнд уриалж байна. За баярлалаа. Ингээд ирэх юм үзэгштэй манай өдрийн тодруулах ярилцлага энэ түрээд өндөрлөж байна. Дарханчууд та бүхнийг дарахны мөнгөө үр шинжилгээний нэгдсэн арга хэмжээнд хүрэлцэн ирэхийг хүсэж байна.